Дараагийн Батмөргөшин. За, хөгжлийн бодлого төлөвлөлт бол тогтвортой байна гэж заасан байгаа. Хөгжлийн бодлого төлөвлөлтөө 2020 онд батлагдсан. За, 2021 онд одоо өөрчлөлт орж байна. За, энэ бол юу гэхээр нэг жил болоод өөрчлөлт орж байгаа гэдэг бол одоо бас бид ямар хууль батлаад байна гэдэг бас эргэж харах юм шаардлага байна. Хууль олсруулах, хэлэлцэж батлах, за, өнгөрсөн 30 жилийнхаа туршлагаар одоо бид дүн шинжилгээ хийж үзмээр байна. Монгол улс өнгөрсөн 30 жилд хөгжлийн одоо 550 гаруй бичиг баримтыг боловсруулж мөрдсөн байгаа. Тэгэд ингээд үзэхээр хөгжлийн бодлого төлөвлөлт хэрэгжилт бол маш муу ингэж явж ирсэн. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид олдсон зүйлийг шинээр удаж эргэж харах юм шаардлага бол зайлшгүй үүссэн байна. За, энэ 550 гаруй баримт бичиг дотор бол энэ мянганы хөгжлийн зорилт тулгуурсан үндэсний хөгжлийн цогц судлал гэсэн баримт бичиг байсан. Монгол улс даяар одоо зарлсан, гуралдаан зарлсан. Одоо энд одоо миний бияс оролцож тодорхой бас саналуудыг энд оруулж ирсэн. За, харамсалтай нь бол энэ баримт бичгийн одоо үр дүн юу болсон, яасан, ямарч мэдээлэл бол байхгүй ингээ хаягдсан. За, энэ дараагаар 2000 тогтвортой хөгжил 2030 гэдэг баримт бичгийг 2015 онд одоо баталж мөрдөж байгаа. За, харамсалтай нь бол өнөөдрийн байдлаар бол тэрний биелэлт бол маш муу байгаа. Хитрхийн их өөдөр бодсон юм уу, эсвэл бид ажиллаж чадахгүй байгаа юм уу? Энэ доктортой хөгжил 2030 бол ямарч үр дүн муутай байгаа юм аа. За, үрд нь одоо баталт мөрдөж байсан хөгжлийн баримт бичгүүд нь нэгдүгээрт нь дундаж давхаргыг бий болгох зорилт одоо хэрэгжүүлж чадсангүй. Тэгш ус байдал одоо бий болсон. Ядуурлыг бууруулах халамжийн бодлого нь үр дүнгээ өгөөгүй. Байгаль орчны хамгаалалтыг үйлдвэржүүлэх, экспортыг дэмжих, импортыг багасгах, баялагын менежментийг сайжруулах нь маш олон асуудлуудад одоо хариу өгч чадаагүй. Ийм л байдалтай байна л да. Ер нь эндээс ингээд үзэхээр Монгол улс ер нь цаашдаа яаж хөгжих гээд байгаа юм бэ гэдэг нь хөгжлийн загвар нь бол тодорхой бас байгаа даа. Энэ одоо хуулийг батснаар хөгжлийн загварыг одоо боловсруулах уу? Эсвэл одоо яах юм? Хөгжлийн загвар нь тусдаа явах юм уу? Ийм нэг асуулт байна. За, дэлхийн одоо ерөөсөө дэлхийн хэмжээнд аваад үзэхэд бол хөгжлийн бодлого төлөвлөлт бол одоо төгс ус байна гэж ингэж үзэж байгаа. Манайд ч гэсэн одоо төгс ус одоо байдалтай одоо байж лээ. Тиймээс бас төгс болгохын төлөө одоо бид ажиллах юм шаардлага үүсэж байна. За, хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр нь энэ үеийн шинжилгээ шийдэх ёстой хөгжлийг төрөгдөх боломж бий болох уу? Ер нь одоо шийдэх ёстой асуудлаа энэ нэмэлт өөрчлөлтөөр бид шийдэж чадчихжээ нү. А 2020 оны батлсан хуулинд одоо ямар алдаа дутагдал байгаа гэсэн ийм нэгдэх асуудал байна. Хоёр дахь асуудал бол юу гэхээр засгийн газар ухралгийн гишүүд санаачилсан хуулиудын нэмэлт өөрчлөлтийг аль хуульвар дээр нь суурилж гээвэ? Ухралгийн гишүүдийн хуу, засгийн газрын хуу, энд одоо хооронд нь зарчмын ялгаанууд юу байна гэсэн ийм хоёр дахь асуудал байна. Гурав дахь асуудал хөгжлийн бодлого төлөвлөлтөд тэг хуулийн хэрэгжилтэнд мониторинг шинжилгээ хийх чиглэлээр ямар асуудлын тусгацсан бэ гэсэн ийм асуултуудад хариулт авъя. За, анхны хэлцүүлэгчтэй. За, байнгаар хариулна. За, ажлын хэсгийн дарга Содмын Чин Зөрг шүү. За, Батмөргөшөний асуултанд хариулъя. Би бол Батмөргөшөлтэй бол санал бол нэг байгаа. Бид одоо сүүлийн 30 жил хөгжлийн одоо нэгдсэн бодлогогүй хөгжлийн бодлого төлөвт хариуцсан бүтэц байхгүй одоо явж ирсэн. За, түүнийхээ бас горыг ч гэсэн одоо бас амсаж байгаа. Бид нэг л дор одоо эргэлдсэн хэвэрийн байгаа. 1995 онд намайг хөдөө орон нутгад ажиллаж байхад монголчуудын 35% нь ядуу байна л гэж байсан. Одоо өнөөдөр бас монголчуудын 29.7% нь ядуу байна гэж ингээл одоо хөгжлийнхаа томоохон төсөл хөтлөөд нь явдаггүй юм л одоо дүр зөрөхтэй бол байх. Энэ бол бас хоёр одоо бас шалтгаантай гэж бид бол үзэж байгаа. Нэгдүгээр асуудал нь бид хөгжлийн нэгдсэн бодлого төлөвлөлтийн бүтэц байхгүй байгаа учраас одоогийн мөрдөж байгаа засгийн газрын тухай хуулиар яамдуд бүгд бодлогын яамд гэсэн ийм статустай ажилдаг. Тийм учраас улс салбар салбарууд одоо өөрсдийн бодлогыг гаргадаг. Улсын хэмжээ нэгдсэн одоо бодлого төлөвлөлт бол гарч чадахгүй, уялдаа бол хангахгүй асуудлууд байна. Хоёр дахь асуудал нь намууд сонгуулийн мөр өвтөрт
орхотдоо 4 жилийнхаа мөрийн хөтөлбөр боловсруулдаг. Ерөөсөн Монгол улсын хөгжлийг бид ерөөсөл намуудын сонгуулийн мөрийн хөтөлбөрөөр 4 жилийн циклээр л одоо харж одоо ирсэн. Энтэй одоо холбоотой. Тийм учраас бид өнгөрсөн жил үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулахдаа хөгжлийн бодлого тогтвортой өнөө гэсэн үндсэн хуулийн заалтууд үндсэн хуулинд оруулж өгсөн. Үүний дагуу засгийн газрын бүтцийн тухай хуулинд өөрчлөлт эдийн засгийн хөгжлийн яам одоо байгуулах оруулж байгаа. За мөн одоо бас хөгжлийн бодлого төлөвлөгөөний тухай хуулинд бол өөрчлөлтүүд оруулж байгаа. Ингээд болов эдийн үндсэн хуулинд туссан хөгжлийн бодлого тогтвортой байна гэсэн энэ одоо концепцийн дагуу нэгдсэн одоо бас нэг бодлого хөгжлийн бодлоготой байх. Нэгдсэн хөгжлийн бодлого төлөвлөлт хариуцсан засгийн газрын бүтцийн байгууллагатай болоод нэлээ сайн үрдэн гарахгүй гэж бодож байна. Хэдэн одоо асуудлыг нэгдэх асуудал нь тэр ямар асуудал шийдвэ гэдэг дээр бид засгийн газрын өргөн барьсан хууль, гишүүдийн өргөн барьсан хууль хоёр дээр бол үндсэндээ зарчмын ялгаатай асуудлууд бол нэлээхэн бол зарч ялгаа бол их тун одох баг юм байна лээ. Гэхдээ яг засгийн гишүүдийн өргөн барьсан хууль нь хамрах хүрээн араа агуулга нараа өргөн юм байна гэж засгийн гишүүдийн өргөн барьсан хуулийг суур одоо хууль болгож энэ хоёр хуулийг нэгтгэх анхны хэлцүүлгийг бол явуулсан. За хоёр дахь асуудал нь бид хөгжлийн бодлогын төлөвтэй хуулинд орж байгаа гол одоо концепцийн асуудал нь төлөвлөлтөнд суурилсан төлөвлөлтийн зарчим нэгтгэн тайлагнах зарчим гэсэн ийм одоо хоёр одоо зарчмыг энэ хуулийн хуулинд бол оруулж өгж байгаа. За хоёр дахь одоо гол одоо концепц нь бид 5 жилээр дунд одоо хугацааныхаа хөтөлбөрийг зорилттой бол тодорхойлж байна. Энэ бол нөгөө намуудын 4 жилийн сонгуулийн одоо мөрийн хөтөлбөр циклээс одоо бас зөрүүлж хөгжлийн одоо бодлого, төрийн одоо бодлого залгам чанар хадгалагдж байх хэрэгтэй, тогтвортой байх хэрэгтэй. Энэ одоо бас агуулгатай нийцж байгаа маа. Тийм учраас бол хөгжлийн бод төлөлтийн баримт бичгийг төсөл боловсруулах, өргөн мэдүүлэх, батлах цаглуурыг бол төслийн хүрээний мэдэгдэлтэй бас уялдууд бол өөрчилж өгж байгаа. За мөн одоо бас 5 жилийн үндсэн чиглэл хөгжлийн урт хугацааны бодлоготой бас уялдсан одоо байх. За жилийн одоо төлөвлөгөө 5 жилийн үндсэн чиглэлтэй уялдсан байх. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр 5 жилийн хөгжлийн үндсэн чиглэлтэй уялдсан байх хэрэгтэй гэсэн ийм одоо бас уялдаа холбоог зохицуулсан асуудлуудыг бол оруулж өгж байгаа гэдгийг бол хэлхийг хүсэж байна. Дэмж хариулна гэж байна. За одоо Даштандгийн гамбат гэж.